Хөөе чи бүр ямар амар худлаа ярьд юм бэ? Чи над ярьж байгаа 10 хүний чи 9 нь худлаа ах юм. Бүр талууталч гэж чамайг л хэлэх бах. Чи бүр ингээд үнний хэлчих болохгүй бүр ингээд байн худлаа ярьсараад тасцсан биш натхандаа. Чамайг ингээд худлаа ярьж байгаа гэдгийг хүн болгоо мэдж байгаа. Чиний өмнөөс бүр ингээд хичээд сууж байна. Тэг чи өөр ичдэг юм уу? За ингээд хэлчихмээр худлаа ярьдаг хүмүүс байдаг штэ. Тэгэхээр тэр хүмүүсийн талаар өнөөдөр ярьцгаая. Тэг Монголын сошиал дээр хин худлаа ярьж гин хин яаж худлаа ярьсан гэдгийг бүр баримт нотлогоотоор ингээд энд ингээ харуулна. Худлаа. Тийм завтай юм гэж юу ах вэ? Ер нь бол бид нар бүгдээрээ худлаа ярьдаг. Яг тийм хэсэг хүмүүсийн талаар биш, дэлхийн нийт хүмүүсийн талаар ярина гэсэн үг. Тэгээ хүмүүс яагаад худлаа ярьдیں۔ Хүмүүсийн худлаа ярьдаг шалтгаан нь юу юм те? Хүнийг ер нь худлаа ярихад хүний тархин дотор яг юу болж идэв? Тэр талаар бүгдээрээ өнөөдөр ярьцгаая. Тэгэхээр би сая гэтээ ингээд энэ жүжиглэлтийг хийх гэж бүр амар зовлоо штт. Ингээл царайгаа төв болгоол ингээл эхлэх гэхээр нэ. Чи яага худлаа ярьдаа гэх. Нэг худлаа ерөөсөө ингээд цаанаас нь Мишель тодроод ингээд худлаа ярьж байгаад нь баг баярлаад байгаа юм уу хайшээ. Тэгж харагдахаар жүжиглэгчээстэй хэцүү юм байна. За тэр яах вэ? I like to move it. You like to move it. Бид нар өөрний хизээнээс эхэлж худлаа ярьж эхэлсэн бэ гэхлээр ер нь хүн болгоо мэдж байгаа тий хүүхэд ахаас эхлээл бид нар худлаа ярьж эхэлдэг. Гэхдээ яг энийг ярихгүй. Бидний яг хүн гэдэг төрөлхтний маань уг үндэс нь хаана нэлээ? Ерөнхийдөө болвол судлаачдын үзэж байгаагаар бид нар нэг бол сармагчаа ах эгч нараасаа нэг бол тоосонцроос үүссэн гэж үзээд байгаа шүү дээ. За эсвэл бурхан ч үүсгэсэн байж болох юм. Ер нь бол сармагчангаас үүссэн гэдэг нь илүү нэг тийм үндэслэлтэй бас магадлал өндөртэй байгаад байгаа. Тэгэхээр пирамид судлаачид гэж байдаг. Энэ нь болох дээр одоо хүнд үрстэй амьтдыг судалдаг. Японы тийм хүрээлэн байдаг хөхгүй. Гэтэ яг хөөх амьтад юу яцсан 1967 оноос 2022 оны 3 сар хүртэл үйл ажиллагаа явуулсан. Яагаад вэ гэхээр Япон хүмүүс чинь айгүй дихтэй журамтай штэ тэгсэн чинь аваачаад төсвийн маам хойлуулаар бэлэрнүүд. Тэг байхгүй тэр хүрээлэн Япон шиг соёлтой газар тийм төсөн мөс үед гэрч шууд хаагдсан бааз. Энэ судалгааны хүрээлэн бол хаагдсан байгаа. Гэхдээ яг энэ судалгааны хүрээлэнгээс гаргасан судалгаа байхгүй. Тэгэд энэ пирамид судлаачид нь болох тэр сармагчингууд ч гэсэн худлаа ярьдаг. Гэтэ сармагчин чинь өөрсдийн одоо гэсэн бид нартэй яг адилхан хэл яриа бол байхгүй. Тэгэхээр яаж худлаа ярьж байгаа вэ гэхлээр яа тий тэнд нэг гадлын арилгаал сууж исэн чинь гадлын гүйж булааж авдаг ч юм уу те эсвэл ингээ хуурж авах. Тэгээд өөрийнхөө гадлыг одоо алдахгүй тулд өөр нэг сармагчинг мангартуулах, төөрөгдүүлэх тийм зүйл хийдэг байх нэ. Тэгэхээр ер нь бол сармагчингууд тэгээ сармагчаа ах эгч нар маань ингээд ийм үйлдэл гаргадаг учраас бид нар ийм үйлдэл гаргадаг байх магадaltaй байх нэ. За тэгвэл яг хүн болсныхоо дараа бид нар яг хизээнээс эхэлж худлаа ярьсан юм бэ? Энэ яг баримт нотлогоотой юун дээр үлдсэн бэ гэвэл за би яг судалж явж байгаад хамгийн эртнийх нь юу нь бол шүүмрийн үеийн бичээсүүд юм байна. Манай эртний өмнөх 2000 жилийн өмнө. Шүүмрийн эртний бичээсүүд гингүү та хэдэд шууд хуулиуд нь орж ирж байгаа бах тий. Липидштарын хууль, Урнамуугийн хууль. Тэг би энэ хуулийнхаа нэрийг хэлж чаддгүй маа. Хаммурапийн хууль, Хаммурапийн хууль мэдгүй. Нэг юм хууль байдаг штэ. Эдгээр хуулиуд дээр бол ер нь бол яг хуурам эхлэх тий худлаа ярихтай холбоотой зүйл заалтууд байдаг. Тэгээд жишээлх юм бол одоо хамгийн хүн шийтгэл нь юу вэ гэхлээр хуулийн өмнө очиод тэгээ шүүх дээр очингуудаа худлаа ярих, хуурамч нотлох баримт дэлгэж харуулах тий одоо хуурамчаар гарын үсэг үйлдэх, бичиг үйлдэх гэх мэтчлэн. Тэгээ яг энэ дээр бол ямар яаж шийтгэл оногдуулдаг вэ гэхээр цааз ял оногдуулдаг. Ингийн ард иргэдийн хувьд аваад үзэх юм бол худалдаачдад зориулсан хууль байгаа байхгүй юу? Тэгээ тэр зүйл заалт нь юу гэж байгаа вэ гэхээр одоо яад юм бэ? Одоо энэ ингээд 1 кг-ын тухай заяа байх ёстой. Гэтэл энийг ингээд 900 г-аар хийлгэнгүүтээ за 900 г жимсээ 1 кг-ын үнээр зарсаар агаад 10 үнээс яад 1 кг-ны мөнгө давхар хонжно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ийм зайл мэх хэрглэж байгаа хүмүүсийг бас торгодог байсан байхна. Тэгээ шүүмрийн үеийн хуулиуд бол наашлаад тэгээ Бабилон Ассир зэрэг рүү ингээд дамжигдаад өглөгдөөд дүрм журм болоод тэгээ хуульчлагдаад ингээд явж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол түүхэндээ яг ингээд бичиг намтраар бол хүмүүс худлаа ярьдаг байсан бахан, хулгай айдаг байсан бахан, нэгнийгээ хуурч мэхэлдэг байсан бахнэ гэдэг нь ингэж тогтоогдсон бахан. За бас нэг түүхэн амар том
заллин байдаг штэ. Энэ бол бараг хүн болгон мэдж байгаа. Нөгөө Одиссей, Алиан эдгээр 24 дуул дээр гардаг штэ. Яг нөгөө Трой хотын морь. Энэ бол миний бодлоор яг домгийн хувьд за яг энэ нөгөө нэг домог гэж үзээд идэв штэ. Яг түүхэндээ болвол ийм үйл явдал болсон хэсгийг бол нотолж чадахгүй. Яг манай эртний өмнөх 1184-өөс 94 оны хооронд 10 жил болсон дайн гэж бичигддэг хаа энэ яана оныг буруу санаж явах гэдэг. Тэгэд энэ дайнд болох тэр одоо нөгөө нэг өрсөлдөгчөөгөө хуурах, заллах, мэхлэх гэдэг аргаар болвол Трой хотыг өрсөн товрог болгож байгаа. Бүр дахиж сэхэрг болгож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ миний бодлоор бас одоо түүхэндээ хүмүүсийн худлаа ярьж байгаа, хуурмхилж байгаа хамгийн том үйл явдал болсон гэж үзэж байна. Түүхэндээ ингэж худлаа ярьж исэн байх нэ. Домог дээр хүртэл ингэж худлаа ярьж хүмүүсийг бэтэрж явсан байх нэ бид нар. Тэгэхээр яг өөрсдөө бид нар те би жишээлбэл хизээ худлаа ярьж гисэн бэ гэхээр 2 нас хүртлээр бол үний ярьж агаад тэгээ 2-оос 3 насны хооронд худал өгнүүд сураад тэгээд 5 настай болоход заа юм. Худлаа ярих техникийг 90% таа эзэмссэн байдаг бах нэ. Хүүхдүүд ингээд хулгаагаар юм хүм идчихэл тэрийг идээгүй гэл юм хүм сүүцгчээл би тэгээгүй гэл эсвэл нэгэн лүгөө жигдэг ч юм уу тиймэрхүү үйлдэлүүд гаргадаг. Тэр нь угаасаа ингээд байгалаасаа суралцсан. Тэгээд сурах ёстой зүйлсүүдийн нэг нь баг байдаг юм байна. За тэгэнгүүт Массачусетс их сургуулийн судалгаанууд байгаа байхгүй юу? Хүмүүс бол ингээд ерөөсөө өдөрт дунджаар 1-2 жижигхэн худлаа ярьдаг. Жижигхэн худлаа гэдэг нь одоо ингээд нэг тийм амар хэрэг болоод байхааргүй, том хэрэг болохооргүй тийм жижигхэн худлуудыг бол ярьдаг бахан. Тэгэнгүүтээ нийт хүмүүсийн 10% нь 7 хоногт одоо 3-аас дээш том худлааг ярьдаг бахан. Тэгээ тэр нь мэдээч том худлаа гэхээр цаашаагаа одоо ингээд өчнөө олон хүнд дамжих өстой ч юм уу эсвэл одоо яа тий том асуудалд хүргэх тийм худлааг бол ямар ч хэлсэн 7 хоногт 3-аас дээш удаа ярьж идэг байх нэ. Тэгэхээр яг ингээ уг гарвлаас нь бодоод үзэх юм бол худлаа ярих гэдэг нь зүгээр ингээд энгийн үзэгдэл те баг наснаас нь ахгуулаад ингээд заагаа сургацсан. Тэгээ эволюцийн үүднээс бидний өвдөөдөөс за тэгэл хууль дүрмэнд хүртэл хэдэн 100 мянган жилийн тэртегээс ахгуулаад бид нар худлаа ярьчихсан учраас энэ ингээд ерөөсө цуснд маань те ДНХ-д маань үлдчихсэн ийм зүйл байх нэ. Тэгэхээр өөрөөсөө энэ бол гарцаагүй үзэгдэл. За худлаа ярихад хүний тарих яг яаж ажилдаг вэ гэдгийг тайлбарлахын тулд бас үнэн ярих үед те үннийг хэлэх үед хүний тарих яаж ажилдгийг хэлье. Тэгэхээр за хин нэг надаас ирээд чи гэрийн даалгавраа хийсэн үү эсвэл өдрийнхөө хоолыг идсэн үү гэд асуусан байлаа гэж бодъё. Тэгэх юм бол за би яг үннээрээ те хоолоо идсэн эсвэл гэрийн даалгавраа хийгээгүй гэж хэлхийн тулд миний шууд санах ойд маань ярианы төвтэй маань холбогдоод тэгээд үнэн мэдээллийг 0.5-аас 1 секундын хооронд шууд хэлнэ. Тэгэхээр ерөнхийдөө бол маш хурдтай сэтгэж бодож хоорондоо холбогдонгуудаа хэлж байгаа гэсэн үг. За харин худлаа ярих үед миний тархин дотор юу болдог вэ гэхээр би эхлээд үнэнг далтална. За би өнөөдөр хоолоо идсэн шүү гэдэг үнэнг эхлээд бүр ерөөсөө байхгүй болгож далтална. За дараа нь би юу гэж худлаа ярих вэ гэдгийг бодно. За худлаа ярихаа бодохын тулд би орчин нөхцөл болоод тухайн хинт худлаа хэлэх гэж байгаа вэ гэдгийг бас боддог гэж байгаа заяа. За тэгээд тэн дээрээ дүн шинжилгээ хийсний үндсэн дээрээс би ямар нэгэн худлаа зүйл зохиож гаргаж ирнэ. За тэгэнгүүтээ тэр худлаа зүйлээ үннээс хэр зөрүүтэй билээ гэдгээ бас бодно. За тэр хоёрын зөрүү нь их байгаад ах юм бол ерөнхийдөө бол яадаг юм. За бас дэжгүй худлаа ярих гэж шүү те. Эсвэл зөрүү нь бага байх юм бол баригдах магадлал өндөр юм байна гэж боддог ч юм уу. Тэгээд тэр зөрүүг нь жоохон уусгадаг ч юм уу эсвэл илүү холдуулдаг ч юм уу те. Мэдгүй яадаг юм. За тэгэнгүүтээ дараа нь миний яг худлаа ярьж байгааг тэр сонсох хүн маань за энэ яг үний ярьчлаа шүү гэд итгэх. Эсвэл энэ яг худлаа ярьчлаа шүү гэд эргэлзэх тэр нөхцөлийг бас тооцоолж үздэг. За тэгээ боловсруулсан худлаагаа бас тэгээ шууд хэлчихдээ юм уу гэсэн чи үгүй заяа. Одоо бид нар өөрийгөө тайвшруулна буюу ингээд өөрийнхөө стрессийн түвшинг бууруулна. Яагаад вэ гэхээр хүн ер нь бол худлаа хэлэхэд стрессд чийдэг, амигдала итвчээд кортизол ялгараад зүрхний цохилт хүртэл ингээд хурцсаж идэг. Тэгээ нөх худлаа ярихыг илрүүлдэг аппарат байдаг шүү дээ. Тэр аппаратууд чи яадаг вэ гэхээр одоо ингээд хүний ярьж байгаа секундыг одоо хариулж байгаа секундыг тоолдог бахан, бас дээрэс нь зүрхний цохилт хэмждэг бахан, амигдала нь яаж ийн, кортизол нь яаж ийн гэдгийг ингээд дүн шинжилгээ хийж худлаа ярьж гинөө, үний ярьж гинөө гэдгийг нь тогтоодог бахан. Тэгэхээр яг энийгээ байхгүй болох гэж үздгийг. Сэтгэл зүйн нэг тийм тусгай эмгэгтэй хүмүүс байдаг шүү дээ. Нэг тийм алга маллаг үлдээд идэг. Юу гэдэг вүлээ? Сайкопат
юу гэдүүлээ. Тэр хүмүүс чинь болох тэр зэрэг тэр өөрийнхөө стрессийг удирдах чаддаг. Тэгээ тэр нь эсвэл одоо яа гэв байглаасаа нэг сүртэй ялгарч малгардаг учраас тэр хүмүүсийн худлаа ярьж байгааг ер нь бол тогтооход жоохон хэцүү байдаг юм билээ шүү. Би эцэст нь ингээд бүх юмаа ингээд удирдах зохион байгуулж худлаа ярьсан зүйлээ би 1.5-аас 3 секундын хооронд хэлдэг. За ер нь бол бас нэг өөр судалгаан дээрээс юу гэж авч үздэг вэ гэхлээр миний яг үний ярих тэгээ үннээ хэлэх секундээс 200-аас 500 миллисекундын арай удаан байдаг гэсэн үг. Би одоо ингээд 1 секундын дотор үннээ хэлж чаддаг хүн байлаа гэж бодоход худлаа ярьж байна гэвэл би 1 секунд дээрээ нэмэх нь 200-аас 500 миллисекундыг нэмээд би худлаа ярина гэсэн. Тэгэхээр хүн ер нь худлаа ярихад нэг иймэрхүү процесс хүний тархин дотор болдог байна. За тэгвэл бүр ингээд сийхгүй худлаа ярьдаг. Тэгээд ингээд худлаа ярьж байгааг бид нар бүр ингээд ялхаа байцсан. Тэ бүр ялхахтааргүй тийм дээд түвшинд худлаа ярьдаг хүмүүсийн тарих яг яаж ажилладаг вэ гэдгийг Лондонгийн их сургууль бол 2016 онд судалгаа хийсэн байна. Бид нар судалгаан дээр одоо худлаа ярьсаар хагаад ингээд тасал болцсон олон дахин давтамжтай худлаа ярьдаг хүний тархиных нь амигдала буюу нөгөө сэтгэл хөдлөлийн төвн ингээд жижигэрсэн байна. За ингээд жижигэрч байна гэдэг чи яасан бах хүн тэр хүн ингээд нөгөө худлаа ярихдаа ингээд санаа зовёхгүй тий сэтгэл санаа нь ингээд төгшөхгүй тэгэнгүүтээ дээрээсээ одоо ингээд яа тийм мэрэгжлийн төвшөнд худлаа ярьж сурч байна л гэсэн. Тэгэнгүүтээ дээрээс нь тэр хүний стрессийн түвшин нь ингэж нэмэгдэхгүй кортизол нь тэгэж амар хүчтэй савлахгүй тий ямар ч хэлсэн тэр хүний бие махбод тарих толгой нь арай өөрөөр ажиллаж эхэлнэ. Бид нар ингээд юмыг олон дахин давтаал хийгээд ах юм бол дадал зуршил тий болно гэж ярьдэн штэ. Яг тэрнтэй адилхан бид нар ингээд олон дахин худлаа яриалах юм бол бидний тарих энийг дахин хийдэг юм чинь энэ бол тасал үйлдэл гээд тэрийг дараа хийхдээ илүү ихтгэл үнэмшилтэй тий илүү тийм яг ингээ байх ёстой мэтэр харуулж хийдэг болдог байх нэ. Тэгээд Калифорни их сургуулийн 2020 онд хийсэн бас нэг судалгаа байгаа байхгүй юу. Тэгээд тэр нь IVRP ч үлээ ямар ген гэлээ нэг тиймэрхүү нэг тийм тусгай гентэй хүмүүс худлаа ярих магадлал нь илүү их бас тэгээд ингээ төрөлхийн худлаа ярьж чадах тийм чадвартай төрдөг байх нь. Тэгэхээр өөр нь бол генээсээ шалтгаалаад бас тэр хүний одоо худлаа ярьж байгаа тэр төвшин нь шалтгаалдаг байх нэ. Худлаа ярьдаг дийлэнх шалтгаанууд юу байдаг вэ гэхээр хүн нэгдүгürt өөрөөгөө ингээ хамгаалж яадаг гинэ. Тэрний юунаас үүдэлтэй вэ гэхээр нийгмээс ирэх тийм одоо муухай дайралт майралт ч юм уу тий сүрэг сэтгэл зүгээс өөрийгөө хамгаалж байгаа. За би ингээд хэлчихээр энэ хүмүүс ингээд намайг одоо буцаагаад гимтэндэ гэдэг зүйлээс өөрийгөө бамбаа болж хамгаалж байгаа гэсэн тэр худлаар за яг тухайн үедээ бас ингэж өөрийгөө хамгаалж болж байна. Эсвэл яг сэтгэл зүйн шинжилгээ ухааны үүднээс бол хүүхэд ингээд байхдаа ямар нэгэн байдлаар байнга шүүмжлүүлж идэг тий байнга ингээд худлаа ярихгүй болвол тэр хүнийг одоо ингээд нэг тийм буруу шаадаг шүүмжилдэг тийм орчин нөхцөлд өссөн хүүхэд том болоод худлаа ярих магадлал нь ихсдэг байх нэ. Бас нэг худлаа ярьдаг шалтгаан нь хүнийг одоо өөртөө татах гэж аль эсвэл анхаарлын төвд байх гэж худлаа ярьдаг гинэ. За энэ нь бас хүүхдийн бага настай холбоотой байж болно. Бага насндаа нэг их хайрлуулаагүй те хүний хайр халамжийг мэдэрч өсч чадаагүйгээс болоод том болоод тэр хэрэгцээгээ худлаа ярьж ингээд нөхөхгүй бусдын анхаарлыг яаж хийж агаад өөр дээрээ татах гэдэг тийм зан талууд байдаг болчт юм байна. Одоо бага насны тийм зүйл байхгүй байсан ч гэсэндээ томроод одоо хүний анхаарлын төвд байхыг хүсдэг. Эсвэл тийм өөрийгөө ямар нэгэн байдлаар нийгмийн тийм муухай сүрэг зүйлсүүдээс хамгаалахын тулд ингээд худлаа ярьж эхэлдэг байх нэ. Өөрийгөө хамгаалахын тулд худлаа ярьдаг хүмүүс миний бодлоор яг эрэгтэй хүмүүс дийлэнхдээ өөрийгөө хамгаалахаар эсвэл өөрийгөө нэг тийм эгогээд хижээж би юм гоё шүү, би юм лаг шүү гэдгээ харуулахын тулд одоо нөгөө нэг Tinder-ийн нэг судалгаа байдаг байхгүй. Tinder дээр эрэгтэйчүүдийн 60% нь өөрийнхөө цалин болоод өндрийг худлаа хэлдэг. Энэ нэг тийм өөрийгөө юм дайггүй хүн шүү гэдгийг харуулахын тулд эсвэл одоо нэг тийм чи юм намх юм уу эсвэл одоо чи юм баг цайлаа авд юм уу гэдэг нийгмийн шүүмжээс эсвэл эсрэг хүснээсээ ирэх тийм дутуу үнэлэмжээс өөрийгөө сэргийлэхийн тулд ингэж хамгаалж байгаа тийм үйлдэл юм бэлээ. Эрэгтэйчүүд ер нь бол дийлэнхдээ яг өөрлөгөө чиглэсэн те өөрийгөө дөгөөлөх гэсэн эсвэл өөрийгөө хамгаалах гэсэн худлааг ярьдаг болвол харин эсрэгээрээ эмэгтэй хүмүүс нэг тийм бусад руу чиглэж худлаа ярьдаг. Тэгэд энийг бас ингээд дотор нь ингээд хоёр ангилчиж болох юм шиг санагддаг байхгүй юу. Эхнийх нь болох тэр нэг тийм энэргэнгүү худлаа ярилт. Тэр нь болох тэр нэг жоохон ингээд сэтгэл санаагаар унцсан явж байгаа найздаа найз ч хөөх штэ эсвэл өнөөдөр өстө гоё харагдаж байна гэдэг ч юм уу те нэг тийм бусдыг бодоод бусдын сэтгэл санааг өргөх гээд тэгж худлаа ярьж байгаа. За тэгэнгүүтээ нөгөөх нь бүр яг эсрэгээр нэг тийм ад сэтгэрийн хорлон сүйтгэх тийм худлаа ярьтаа байхгүй юу. Нөгөө Mean Girls дээр гардаг штэ. Mean Girls нөгөө 3 охины толгойлогч нь нөгөө шинэ охин дээр очсноо чи ямар гоё бууч зүүцэн ингээд
нэг анги дээр болох тэр чи ямар гоё юуг өмссөн ингээл хийдэж штэ. Яг үндэ тэр юуг нь айгүй тийм имэстэлтэй гэж өөрт нь бодогдоод байгаа байхгүй юу. Тэнгүүтээ винтэж амар гоё харагдчихээн чиний наадах чинь Oh my god, I love your skirt. Where did you get it? It was my mom's in the 80s. Vintage. So adorable. Thanks. That is the ugliest effing skirt I've ever seen. Oh my god, I love your bracelet. Where did you get it? Oh my god. тэр яг худлаа ярьж байгаа байдал бол эсрэгээрээ тэр хүнийг хорлох гээд байгаа байхгүй юу. Тэр муухай хуцтай нь олон дахин одоо явуулах гад чи яг ийм л охин шүү. Чи угаасаа ийм шороо өнгөсрийн. Тийм болох дээр чи наад хуцаа өмсөөл наад буугачаа зүгээл ингээл байж гэсэн тийм худлаа ярилтай байгаа байхгүй юу. Тэр хүнийг ерөнхийдөө бол дөрмжилж байгаа. Тэгээд чи бол ийм штэ гэдгийг өөрөөрт нь хэлж байгаа тийм л зүйл. Тийм муухай худлаа ярилтай. Мэдээч тэгэл хүн болсон хойно өөрийгөө бас хамгаалах худлааг бол эмэгтэй хүн ярьдаг. Гэхдээ эрэгтэй хүнээс ялгаатай нь яг энэ төрлийн худлаа ярилт юм шиг санагдсан. Эрэгтэй хүмүүс би яг нэг тиймэрхүү худлаа ярьж байгааг бол сонсоогүй. Яа гарахгүй эрэгтэй эмэгтэй хүмүүс ингээд худлаа ярьж байгаа байдал ингээд судалгаан дээр хүртэл ингээд ялгагдаж байгаа. Нэг судалгаан дээр болох дээр одоо ингээд эмэгтэй хүнээс эрэгтэй хүн одоо том төрлийн худлаа ярих нь 25%-аар илүү. Эмэгтэй хүмүүс яг нэг тийм жижиг сажиг худлаа яриад яваад байдаг бол эрэгтэй хүн илүү том худлаа ярьдаг л гэж ойлгож болно гэсэн үг. Тэгээ бас тэр худлаа ярих чинь одоо яг хуулийн төвшөнд аваад үзэх юм бол хоёр төрлийн худлаа ярих байгаа байхгүй юу? Нэг нь болох дээр зүгээр одоо ингээд хоол эзэн гिचэд идээгүй гэж худлаа ярих те. Идээгүйгээ дамаар худлаа ярих байгаа байхгүй юу? Тэнгүүд нөгөө худлаа ярилт нь юу вэ гэхлээр тэр одоо үнэн байдлыг нуун дарагдуулах. Би ингээд юу ч хэлэхгүй байж болно те. Чи хоол эзэн юм уу гингүүт би юу ч дуурахгүй ингээ явчих юм бол би тэр үнэн хэлхийг хүсэхгүй байгаа маань үнэн нууж байгаа тийм худлаа ярилтын төвшин юм билээ. Яг ингээ хуулийн төвшөнд үнэн нуун дарагдуулна гэдэг нь худлаа ярихын нэг төрөл гэдгийг одоо манай аав намайг жоохон бахад тайлбарлаж өгчээсэн баггүй юу? Одоо ингээ жишээ авч байгаа. Чи ингээд хэрвээ одоо үнэнг нь мэдсээр байжээж бодит байдал ямар байгаа вэ гэдгийг мэдсээр байжээж хуулийн өмнө очиод ингээд үнэн гэдгийг нь одоо үнэн нь инээ гэд өөрийнхөө мэдж байгаа зүйлийг хэлэхгүйгээр нуун дарагдуулах юм бол энэ бол яг тэр хүнтэй адилхан худлаа ярьж байгаа, хулгай яаж байгаа, тэр үйлдэлийг чи өөрөө хийснээс ямар ч ялгаагүй гэж тайлбарж өгдөг гэсэн. Тэгээд авдаг байсан жишээ нь юу вэ гэхэлэр за ингээд нэг эхнэр нөхөр хоёр байжээ. Нөхөр нь очиод одоо ингээд хулгай хийгээд худлаа ярьчихжээ. Эхнэр нь болохгүй тэрэнд юусоо оролцоогүй. Гэхдээ тэрийг хийсэн гэдгийг мэдж байгаа. Тэгээ хуулийн өмнө очиод яах вэ гэхэлэр тэрийг ингээд үнэнч гэж хэлэхгүй, худлаач гэж хэлэхгүй, одоо ингээд мдээгүй гэдэг ч юм уу те. Ингэх нь бол ерөөсөө тэр хүн хам хэрэгтэй, хамсаатан болноо, те. Ямар нэгэн байдлаар эрүүгийн хариуцлага хүлээх шаардлагатай болноо. Тийм учраас тэрийг ерөөс нууж болохгүй заавал хэлэх ёстой гэж тайлбарлаж өгчээсэн байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө бол үннийг мэдж байгаа ч гэсэндээ нууж байгаа бол тэр чинь бас худлаа ярьж байгаагийн нэг хэлбэр шүү. За тэгээд бичлэг маань дуусаа. Баярлаа. Баяртай. Ингээд амар гинт дуусчаар сонирн байна уу? Одоо тэгээ яах вэ? Дуусчлаа. Nope. Би бичлэгний турш бодлоо л да. За яг худлаа ярих талаар бичлэг хийж байгаа юм чинь тий худлаа яриа да гэдгсэн чинь дуусчлаа бичлэг маань. Тэгэхээр яг thumbnail дээрээ л тий Монголын топ 5 худалч 5 гэдэг тоо хаанаас ч гараад ирсэн. Тэгээд тэр гарчийг маань хараад дараад ороод ирсэн бол би таныг хуурчлаа. Мэхэлсэн юм аа. Худлаа ярьчихлаа. Чадлаа. Physically fit woman, nice, sweet, fantastic. Mix your body out in the big tight and the woman and eyes, sweet.